Би хөтөлбөрийг ер нь дэмжиж байгаа. За засгийн газар ерөнхий сайдын зүгээс бол нэг чөдөр тушаа болоод байгаа асуудлууд дээр төшөглсөн хөтөлбөрөө гэдэг учраас би ингэж хэрэгжүүлэх юм бол үрдэн гарах, агц гарах бүрэн боломжтой гэж бодож байгаа. Нэр бид нар одоо олон харам жил том том хөтөлбөрүүд одоо энэ шиг оруулж ирж байгаа юмнууд бол зөндөө байгаа заяа. Тэгэл том юмнуудаа явуулъя гэхэл ингээд томнууд нь яваалах шиг гэдэг юм. Тэгэл яг үрдүнтэй шидэгж байгаа юм байдаг байхгүй. Тэгэхээр энэ дөр бол гол нь бол ер нь тэгээд сэтгэл хийгсэн зүтгэл юм байлээ л дээ. Би тэр талаасаа бол харин одоо бас гайгүй байх болов уу гэж. Ягаад ийм сэтгэл зүтгэл гаргаснаас үрдэн гардаг вэ гэвэл одоо жишээлбэл хөрсгөн засгийн газрын үед бид нар утаг арилгыг л зүтгэсэн шүү дээ. Эрдэнэтович бас эхлүүлж ирсэн юмнууд бий цахилгаан талаас нь. Тэгээ бид нар энэ шахам төшийн үйлдвэрийг хийснээр тэгэл утааны ард гарч чадсан шүү дээ. Тэр ер нь сэтгэл зүтгэл хэрэгтэй юм бэл. Тэгээ одоогийн засгийн газарч хэлээ гэсэн би бол тэр арширны одоо төслүүд, эрчим хүчний төслүүд дээр бол бас зүтгэл гаргаад байгааг бол би өөрөө биеэр мэдэрч байгаа. За дахны арширны үйлдвэр одоо ашиглалтанд орчих юм бол манай мөн хөдөөгийн хэдийн иргэдийн маань л орлого нэмэгдэн шүү дээ. Манай экспорт доотлон 500 сая доллар нэмэгдэн. Дахны арширны үйлдвэр орсны дараа. Тэр чи хамгийн сүүлийн технологиор бид нар арьшир боловсруулах гэж байна шүү дээ. Манай арьс бол хамгийн сайн нягтралтай хамгийн сайн арьшир. Энийг хийж чадах юм бол одоо экспорт ингээд нэмэгдээд явна. Би тэр талаасаа бол бас зүтгэл гаргах юм байна гэж ингэж хараад байгаа юм. За эрчим хүчний асуудал яриад байна. Эрчим хүчгүйгээр, тоггүйгээр юу ч явахгүй. Ялангуяа цахилгаангүйгээр. Дулаан бол яг өвөлдөөл одоо хүнд болохоос биш. Зундаа болохгүй бол гол руу очиж овсонд орчихно үү. Цахилгаангүйгээр ямар ч үйлдвэрлэл байхгүй шүү дээ. Тийм учраас бол би энэ цахилгааны асуудал дээр бол ялангуяа жилдээ 80 мегаваттар дутагдаад байгаа дутагдлыг хааж явж чадахгүй юм бол эргчлэл батарей хөрвөлтлүүрийн станц засгийн газар ашиглалтанд оруулна. Энэ нөхөж чадахгүй. Хэрвээ шинэ нөхөөсөр нэмж чадахгүй юм бол бид нар эргчлэлийн өвлөөс эхлээд хязгаарлалт хийж эхэлнэ орон цагаар. Хязгаарлалт хийж эхэлнэ. Орсоос авж байгаа хэмжээнд хүрэлцэхгүй болно. Тийм учраас эрчим хүчний салбарт яалтч байхгүй нэмэлт их үүсрүүд хэрэгтэй байгаа. Тэгээд түрүү ерөнхий сайд өгөндө хэллээ шүү дээ. Хамгийн богино хугацаанд шийдэгвэл одоо байгаа дэд үц дээр тэр амгалангийн станцыг 50 мегаваттар өргөдөх, тэр 3 дугаар цахилгаан станцыг 50 мегаваттар өргөдөхөд 25 мегаваттыг бас 50 мегаваттар өргөдөх юм бол 75 мегаватт хүчин чадал гарна. Тэр 250 мегаваттыг өргөдөхлийг хүлээх юм бол ахаа 4-5 жил. Тийм учраас хэрвээ 100 мегаваттын одоо хүчин чадлыг 100 гарамын нэмий гэх юм бол 3-ыг 250 блок тавиад амгалан дээр 50 блок тавих хэрэгтэй. Тэгэх юм бол хамгийн хурдан шийдэг. За усан цахилгаан станц чухал. Эрдэнэ бүрэнгийнх бол одоо ингээд хийгдэж явал баран бүс хангадаад явчих нь. За эгийн гол байна. Чухал. Байдргийн гол дээр бид нэр усан цэнэгт станц баригдах дэлхийн банктай тэзүү хийлгэхээр ярьж байна. Усны их үүсвэрүүдээ хийн станцыг тэц хоёр дээр хийгээд одоо яригдээд явж байгаа. Ерхэн сайд энийг бол маш сайн дэмж. Ингэжээж л бид нар эрчим хүчний найдвартай системтэй болноо. Найдвартай их үүсвэртэй болно. Тэгээ тээвэр логистикийн асуудлыг шийдэхгүйгээр хүнс бараа хангамжийн асуудал болвол үнэхээр ноцтой гэдгийг сая ковид харууллаа шүү дээ. Тийм учраас энэ тээвэр логистикийн асуудлыг бол шийдэх нь энэ чухал. Нөгөө нэг асуудал балитын нөөц. Балитын нөөцөө нэмэгийг гэвэл ерөөсөө энэ түүхий хэдүүдээ боловсруулдаг болох. Тэгэх юм бол хоёр дахин үнэн шүү дээ. Ингэжээж бид нар бол валюттай болноо. Энэ бүгдийг бас хамруулсан хөтөлбөр. Эрчим хүчний сайд намслын 50/93 хариулна. За. За, усны намсраа хоёрд нь ерхий сайдруулна. За сэтгэл зүтгэлийг бол одоо ерхий сайдын хувьд бол тулцсан гарганаа. Зориг төвчөрийч бас гаргана. Би ямар нэгэн байдлаар энэ том төслүүд явхаас болж ямар нэгэн байдлаар одоо улс төрийн эрсдэл гарвал би хүлээнэ гэж одоо энэ төрийн албан хаагчдад хэлж байгаа юм. Энэ хүрээнд гол нь бид нар ерөөсөө алдаад байгаа зүйл цаг хугацаа л маш их хэцүү. Манайх ганцхан удирдалтай, ганцхан дулааны удирдалтай, тэгэл нэг 100 өнгөрөхлөөр тэгэл нэг жил алдчихдаг.
Энийг л одоо бидний хувьд маш их тийм богино хугацаанд яаж хийдгүү, хоёрдугаар яг үндэ бид нар ерөөсөө мөнгөгүй болсон. Энийг л одоо кабинеттай ажиллаж байсан хүмүүс, ялангуяа ерхий сайд, цангийн сайдаар ажиллаж байсан хүмүүс бол тултлаа мэдэрдэг. Яг нь мэдээж хэмэлт хийх ёстой гэдэг асуудал байдаг. Гэхдээ хэмэлт хийлээ гэдэг ийм том бүтээн байгуулалтууд хийх хэмжээний тэр 100 их 80-ийг ч юм уу бид нар одоо хэмнэх бол боломжгүй. Тийм учраас нөгөө эдийн засга тэлэх ёстой гэдэг байгаа маань энэ. За хоёрдугаарт нэг зовлон байдаг. Манайх жишээл бол одоо би эдийн засгийн бие даасан байдал, эдийн засгийн тусгаар тогтнол гэж яагаад онцлоод байна гэхээр манайх өнгөрсөн 100 жилд одоо гадар нутгийн бүрэн бүтэн байдал, за нэгдсэн үндэстний байгууллагад элссэн гэдэг улс төрийн хувьд бид нар тусгаар тогтносон бие даасан улс болж бол чадсан. Энэ бол том гавья. Харамсалтай нь эдийн засгийн хувьд шулуух хэлгэж чадаагүй. Улсын төсөв нүүрснээс шууд хамааралтай. Нүүрс нь одоо 15-20 жилийн дараа юу болох нь тодорхойгүй ирээд үтэй. Нилээдгүй их хэмжээнд одоо бид нар одоо зарлаг талаа нэмсэн ийм асуудал руу орцсон. За тэгээд зис төмрийн өдр алтан дээр л Монгол улс тогтож байгаа. Тэгсэн мөртлөө уул уурхаадаа бас дургуй хандлагатай. Ажил дурчлал тогт хөгжөөгөө босруулах чадаагүй. Ирээнээс хүнснэ хамааралтай, гашин сухатаас экспортын бүх бүтээгдэхүүн хамааралтай. Далаад гарцгүй мөртлөө 2-3 бомбтыг олбсон. Бусад бомбтууд одоо олон улсын жишгтэй их одоо нийцэх хэмжээнд авч үзээг. Өнөөдрийг хүртэл сангийн сайд хэрвээ би буруу хариулж байвал бас хэлгэн зүйтэй байх. Өнөөдрийг хүртэл бомбтын тусгаарсан бодлогыг бид нар гаргаж чадаагүй л байна. Энэ бол яамдуудын дунд байгаа. Одоо жишээлбэл зам тээврийн яам бол замтай холбоотой хэсэг нь зам тээврийн яамд холбоотой болохоос биш. Энийг бүтэн амралт биш. Бомбтын зөвлөл гэж байдаг. Гэхдээ тэр нь заавал терминалуудыг бүхэлд нь хийх ёстой гэсэн үг бас биш. Ингээд ийм байдалтай ингээд яваад байгаа. Тийм учраас бид нар нөгөө нэг чухал асуудлуудаа ирэмблэх нь их чухал юм аа гэх. За, дээрээс нэг асуудал байна. Одоо энэ том төслүүдтэй холбоотой жишээлбэл ингээд эгийн гол гэхэд надад ярих олон зүйл байгаа мөртлөө энийг би нээлттэй ярих ямар ч боломжгүй. Яг л энэ бол үнэхээр одоо том геополитикийн асуудал. Бид нэр эрчим хүч болон босад асуудлаас одоо бие даах асуудал. Энийн цаан геополитикийн том тоглолтууд явдаг бид бүхэн хинэрч хэлүүлэхгүй маш сайн мэддэг. Тийм учраас ингээд ярьж болохгүй, ярьж болохгүй юм байгаад үүнээс болоод бид нэр ойлголтын маш их том зөрүү, мэдээллийн маш том зөрүүнд орсоос болж том төслүүдээс гацдаг нэг юм зүйл байна. Тийм учраас би бас их хурлын дараа хэлээд байгаа нь хэрвээ энэ хөтөлбөр батлагдвал энд байгаа 20 төслийн талаар би хаалттай бас улсын хурлын чуулганд дэлгэрэнгүй танилцуулга хийхэд бэлэн байна. Эний цаана юу байдгүү, ямар компаниуд байдгүү, а тэр компаниуд эгийн гол яагаад зогссэн, ямар бичиг манахаас явж ирсэн, хөрөнгө оруулалтын хилцээр эцэст нь яагаад өөрчлөгдсөн, тэрэн дээр ямар улс төрчд нөлөөлж ирсэн гэж би бүгдэн нь ярьж байна. Харамсалтай нь энийг би одоо микрофоны өмнө шууд нээлттэй ярих нь өөрөө буцаад энэ том төсөлтөө өөрөө эрсдэлтэй байгаа учраас ийм асуудлуудыг одоо байнгын орооны төвчин ч юм уу, чуулганы төвчин ч юм уу хідэнч цагаар хамаагүй ярих тул миний хувьд одоо цагаа гаргах нь бол бэлэн байна. Их хурл засгийн газар хамтдаа бид нар төслөө илүү их ойлгох тусам бидний хамтын ажиллагаа илүү их идэвхжин гэдэгт бол миний хувьд итгэлтэй байгаа учраас улсын их хурл засгийн газар том төслүүд дээр нэгдмэл байр суурьтай байх тал дээр миний хувьд одоо зөвхөн чуулган дээр үг хэлэх байдлаар биш, би танилцуулга за гол мэрэгжлийн хүмүүсийг навтраа. За жишээлбэл тэр нөгөө говийг усчлуулахтай холбоотой асуудал Наранбаатар гишүүний хүндсэн. Бас л шууд ярихад төвхтэй. Яг л наривчилж одоо техник эдийн засгийн үндслэгийг нь үдсэн тэр тоонуудыг гаргаж ирж самбар дээр харуулж ярихаас өөр гарцгүй. Бомбтуудтай холбоотой энэ холболтын цэгүүд ч бас өөрөө тийм. Өргөн нарийн царигтай холбоотой асуудал ч бас тийм. Тийм учраас энэ бүх зүйлүүд сая дэлгэр сайхан гишүүний хөндлөө том төслүүд нээлттэй явхлаар яагаад гацж байгаа вэ? Өмнө нь гацсан бүх чинүүдийг ч гэсэн бид нар хамтдаа бас ярилцах нь зүйтэй байна. Энэ бүх зүйлүүдэд ингээд зөвчлөд явбал бидний тодруулсан юм. Гэхдээ нэг зүйл энэ төслийн 1-р хавсралтын 2-2-3 дээр эгийн голын усан цахилгаан станцын биологийн олон янз байдлын судалгааг дуусгаж дэлхийн өвгийн хороонд бүртгүүлэх гэж байгаа тийм. Гэхдээ алдаа тавьчихсан юм лээ шүү. Биологийн орон гэвчихсэн юм лээ. Биологийн орон янз байдлын судалгаа гэж байхгүй, биологийн олон янз байдлын судалгаа. Тэгээ
нэг үсэг ингээд солигдсон. За даваасрын цэрэн бэлийн даваасрын гүш. Тэр эгин голын биологийн судалгааны хөрөнгөн шийдэгцэн яасан бас гацаал байгаль орчны юм сангийн амнаас болоод байсан. За тэгэд ер нь бол тээ сэтгэл зүтгэл гаргаж байгаа. Би бол засгийн газар энэ дээр бол үнэлж байгаа. Ер нь ялгаа нь тэр л байх хэрэгтэй юм билээ. Тэрнээс ч янз бүрийн хөтөлбөртэй биш юм билээ. Улс төрийн эрсдэл гаруул их хурл бид бол тэнд хамтдаа хамгаал зогсноо. Энд бол ямар ч асуудал байхгүй. А зөвхөн мөнгөний хувьд бол би бол ер нь валютын нөөцийн нэмэгдүүлгийг бол одоо энэ түүхийд баялгаа бид нэр боловсруулаад гаргачих юм бол эдийн засг хоёр дахин шууд өссөн шүү. Шууд өссөн. Бид бол мөнгөгүйдхийн зовлонд бол бас нэг автахгүй. Би яагаад тэгж ийнэ гэвэл өнгөрсөн хугацаанд бид 2 жилд халамжинд байж тээ 4 их 80 гаруй төгрөг гаргаж байгаа байхгүй юу? Одоо тэр хүүхдийн мөнгө за тэгэл нөгөө нэг энэ цахилгааны төлбөр гэдгээ нүүрсийг одоо хөнгөлсөн гэл ингэх юм бол 4 их 80 гаруй төгрөг гарч байгаа байхгүй юу? Уг хилчлээд тий. Дараа нь уг бол тоо. За сайн хүүгийн Ганбаатар шүү. За энэ хүү